Эхлээд намайг дээр нь дүүгийн зураг авалтын талбайгаас хөөлгөсөн одоо. Хаа сайгүй байна. Өнөө орой нээлтэн дээр ирэх биз? Тэдний суудлыг зааж өгөх азтай хүн нь би юм чинь. Юу гэсэн бэ? Дарга. Сонсогддоггүй. Тасалдаад байна. Тэд ирээгүй бол би дээр нь дүүд тоглох байсан. Өнөө орой үдэш миний үдэш байх байсан. Би од болох байсан. Чиний зөв үү? Энэ арай л хэтрэнэ. Сая юу байсан бэ? Гайхалтай. Хариулт хэрэггүй. Энэ яагаад ч юм их хэрэгтэй шиг санагдаад байна. Толины эд шид. Хүндэт гүнж Twilight минь, өнөө орой маш чухал киноны нээлт болно. Найзууд минь их догдолж байгаа. Би ч гэсэн догдлох ёстой байх. Даанч ухаан санаанд минь бидний шинэ хүчил бодогдоод байна. Бас дэлхийд алдагдсан сөрөг эд шид. Энэ бүхэн ямар аймар бас сэтгэл хөдөлгөм байх бол, ямар учиртай юм бол, бид яаж бэлтгэлтэй байх вэ? Ахиад хэзээ гарч ирэх бол? Та асуудлыг ойлгож байгаа биз дээ? Та Эквестраг нуруундаа үүрч яваа болохоор надад зөвлөгөө өгч. Үгүй ээ. Баларсан юм аа. Яасан бэ, Санса Шиммер? Оо, дэвтэрний хуудас дуусчихаж тэгээд л. Тайвшраа, Саншим. Юу, Саншим гэж хэн юм бэ? Кино хотод Сансет Шиммерийн шинэ нэр нь. Би сая зохиосон. Чихэрлэг алим минь гэж бид нар зүгээр үзэгдээд л өнгөрдөг штэ. Кино хот биш штэ. Тийм ээ, найз минь. Одоохондоо. Дэвтэрнээс чи өөр санаа зовоох зүйл байхгүй үсттэй. Тийм ээ, Сансет. За аль вэ? Асуудлаа хуваалцъя л даа. Зангирсан мэдрэлийн судаснууд чинь сулрах чинь билүү? Аа, чухал үдэш болох гэж байхад та нарын баярыг булаамааргүй байх. Чамайг хэлж шүү, Сансет. <laughs> За, хэллээ дээ. Зүгээр л энэ хавьд ич идэж байхгүй их нам гүн байна. Тэр нь муу гэж юу? Яг яагаад билээ? Муу биш ээ. Байдал тайван байгаад талархахын оронд надад яагаад ч юм зүв зүгээр байгаа зүйл хүртэл буруугаар ирэх юм шиг санагдаад байх юм. Өө, жишээ нь ямар зүйлүүд? Мэдэхгүй. Яг одоо би ийм юм бодох ч ёсгүй штэ. Та нар ч гэсэн битгий бод. Хар даа, Twilight чамд хариу бичиж байна. Хөөе манайхан, Sunset Equestria зураас ирж байна. Юу гэж байна? Twilight гүнж намайг Equestria-д ир гинэ. Эргэн тойрны хүмүүсээс энэ толь л намайг ойлгох юм даа. Хоол амтлагчны тавиур дээр эрдэнэ шиш асгачихсан байна. Энэ асгасан эрдэнэ шиш цэвэрлэдэг хүн шиг харагдаад байна уу? Үгүй ээ. Хэн нэг ажлаас нь халах гэж байгаа хүн шиг байна. Ингэгч гэжтэй. Хөөе, нээрээ сэтгэлийг минь сэргээх юм байгаа штэ. Өөрийгөө тольдох цаг. Чи хөөрхөн шүү. Хайртай. Чи үнэхээр үзэсгэлэнтэй. <laughs> Тийм байлгүй дээ. Эрдэнэ шиш өөрсдөө цэвэрлэгдчихдэг ч болоосай. Тэгвэл өдөржин чамайг ширтэхгүй юу? Хөөх. Цэвэрлээд дуусчихсан уу? Гайхчихлаа. Та бид хоёр хоёулаа. Twilight гүнжүү. Та мөн үү? Биш ээ. Starlight Glimmer байна. <laughs> Уучлаарай. Нэлээн удсан чинь эвгүй санагдаж байна шүү. Starlight Glimmer. Чи Twilight-ийн шавь тийм ээ? Аха. Танд энийг өгөөрэй гэсэн. Уг нь өөрөө өгөх гэж байсан. Даанч найзуудтайгаа хамт нөхөрлийн асуудлыг шийдэх гээд явсан л даа. Энд дандаа л асуудал гардгийн. Дарамттай байх та. Хэзээ яралтай хэрэг гарч дуудахыг хэлж мэдэхгүй. Дандаа яруу санд руу явна. Яаж чаддаг юм бол оо? Уучлаарай. Танд энэ тэмдэглэлийн дэвтрийг л өгчихөөрэй гэсэн. <laughs> Тэгээд гүнж үнэхээр мөд буцаж ирэхгүй юу? Мөд ирэхгүй. За. Би ч ингээд явъя даа. Ингэхэд тэнд ямар байдаг вэ? Нэлээн өөр. Гэхдээ бас ч тийм өөр биш. Тайлбарлахад хэцүү л дээ. <laughs> Очиж үзэж байж л ойлгох байх та, тийм ээ? Би уг нь юу л да. Twilight гүнж энийг чи үнэхээр зөвшөөрнө гэж бодож байна уу? Зөвшөөрөхгүй гэдгийг лав би мэдэхгүй л байна шүү. Энэ чинь хоорондоо маргалдаад авах асуудал биш л дээ. Намайг нөхөрлийн талаар чадах бүхнээ сураад аваарай гэдгийг. Даанч би хэзээ ч шилдэгээнээс нь гардаггүй болохоор юу ч сурдаггүй л дээ. Яах вэ? Чи тэр ертөнц рүү очиж байгаагүй. Тэгэхээр чамд тохиолдохгүй байх магадлал нь өдөр болгон сонсогдоод байдаггүй зүйл тохиолдоно гэж юу? Тиймээс даруухан байгаарай. Бусдын анхаарлыг битгий татаарай даа. Намайг байгаа үгүйг ч анзаарахгүй дээ. Чамайг найзуудтайгаа танилцуулбал анхаарал сарниулах сайхан. Гэхдээ та намайг анзаарч л таараа л даа. Би байгаа үед санаа чинь зовоодог бусад асуудлууд ч мартагдана гэдэгт итгэлтэй байна. Тэгээд юу гэж бодож байна? Би тантай хамт явж болох уу? Юу болсон бэ? Эхлээд жаахан эвгүй. Гэхдээ хичээгээд үзэх хэрэгтэй. Энэ чинь юу вэ? Гар. Миний бусад туурай яачихсан юм бэ? Хөл байхгүй даа. Анхаарал битгий татаарай гэснийг минь санаж байна уу? Одоо зүгээр энгийн хүн шиг л байхад болно. За. Энгийн хүн шиг. Та намайг анхаарал сарниулах сайхан боломж гэсэн. Тал. Эрдэнэ шишигтэв. Толь чамд тушааж байна. Газар унасан эрдэнэ шишийг дээш нь ав. Аа, яагаад болохоо больчих вэ? Уг нь бид нар авах гэж байсан шүү дээ. Толио, энэ ядаргаатай хүмүүсийг явуул. Сая бараг л боллоо шүү. Юнипер Монтажо! Чи энд юу хийж байдаг билээ? Чи гэрэн дүүгийн нээлтэнд өргөцсөн юм уу? Гоё юм аа. Үгүй, соёлтой. Үгүй, санаа зовчлоо. Үгүй, зүгээр л үгүй. Битгий гамдаарай. Би нээлтэнд уригдаагүй. Кантер Зүүм ах намайг халсандаа гэмшээд тал талаараа энэ ажилд оруулж өгсөн. Чи энд ажилладаг юм уу? Аль болох бага. Юу гэж чи киног хорлон сүйтгэгээгүй бол бид нартай хамт тэмдэглэх л байлаа. Энэ үдэш миний үдэш байх ёстой байсан. Та нар саад болоогүй бол би кино тоглох арга олох байсан. Би дээр нь дүд тоглох байсан. Тэгээд бүх хүмүүст таалагдах байсан. Харж байна уу? Юу юм бэ? Буруу ярьж байна даа. Хамар доор чинь байгаа юмыг хардаггүй юм уу? Та нар бүгдээрээ алга болоод намайг тайван орхиод өвдөгч болоосай. Одоо л. нэг хэрэглэж сурч байгаа шиг байна шүү. <laughs> Сайн уу, Juniper? 6 гар утас нь руу нь холбогдоод байна. Энэ хавьд л байгаа байлгүй дээ. Ямар л муу юм болов гэж дээ. Энд ид шид алдагдаад байгаа. Эквестриад байдаг шиг байхаа больсон. Хичнээн ч олон аймшигтай юм болж магадгүй штэ. Сүүлийн үед би бараг өдрийн 80% нь энийг бодож байна. Найзууд маань зүгээр байгаа. Би л сүржигнээд байна. Үгүй юм болов уу? Бүр мэдэхээ байлаа. Та Twilight гүнжтэй энэ тухай ярих гэж байсан биз дээ, тийм ээ? Яримаар байвал та надтай ч гэсэн ярьж болно шүү дээ. Эсвэл нээрээ Twilight гүнж рүү биччих л дээ. Аль нь ч байсан болно. Зүгээр л нөгөө шалтгаантай болоод л надад болон манай найзуудад онцгой хүч заяасан. Ямар ч нөхцөл байдалд бид бэлэн байх ёстой. Ингэж бодохоор л хэзээ ч сэтгэл тавьчирч сонор сэрэмжээ алдаж болохгүй юм шиг санагдаад байна. Сүүлдээ бүр байнга бодсоор байгаад толгойноос авч хаяж чадахгүй. Хэцүү ч юм даа. Танд зөвлөгөө өгөхөд зүгээр л бүх юм аяндаа болно гэдэгт итгэх хэрэгтэй. Байнга ингээд муу юм болох вий гэж санаагаа зовоогоод байхаар одоо болж байгаа сайн сайхан зүйлээс хоцорно штэ. <laughs> Twilight гүнжийн шавь надад хичээл зааж байгаа юм биз дээ? Тийм ээ. Тийм гэх үү дээ. <laughs> Явъя. Явж театрыг сонирхъя. Тэд нар яавал гэж? Бид нар хаана байгааг сая юу болсныг мэдэж байгаа хүн байна уу? Pinkie Pie хэрэг дээр ажиллалаа. Алга энд хана алга байна. Гараад ирээрэй, гараад ир ханануудаа байгаа газраасаа гараад ир. Ямар сонин газар вэ? Энд чинь нэг ч хана алга байна штэ. Нөгөө Juniper чинь бид нарыг ямар нэгэн аргаар толин дотроо сороод оруулчих шиг боллоо. Эсвэл энэ ямар нэг завсрын газар байх аа? Би жаахан сандраад байх шиг байна. Энийг сандрах гэдэг юм уу? Бүр сэтгэлийн гүндээ сандарч байх шиг байна. Гадна талд харин эрдэнэ шиш байна. Наалтамхай юм. Анхны минь киноны нээлт болох гэж байхад яаж ийм юм болдог байна? Очиж өнөөдөр шүү. Өөдгүй харгис хувь тавилан чамайг да. Одоо тэр гол асуудал биш ш дээ, Rarity. Үнэн л дээ. Гэхдээ л эхний таван чухал асуудалд орно. Үнэхээр эндээс гарах арга байхгүй гэж үү? Тэнгэр минь энэ бас юу вэ? Аа? Шоколадаар бүрсэн алмонд уу? Миний Juniper мантааж байна. Үгүй ээ. Хэн юм бэ? Хэргийн эзэн. Fluttershy-ийн хавчаар байна штэ. Эндээ хүлээж бай. Сонсоо чимэр. Чамайг ирэх болов уу гэж бодож байлаа. Би найзуудыгаа хайж явна. Чи хараагүй л үсттэй. <laughs> Тэд хаана байна? Хэзээ ч хэлэхгүй. Хэлэх шаардлагагүй. Чи зураг авалтыг хэрстэнд оруулаад зогсохгүй. Худлаа ярьж итгэлийн минь ашиглалаа. Би зүгээр л дээрэм дүү болмоор байсан. Хүмүүст таалагдахыг л хүссэн. Та нар байгаагүй бол хүмүүс надад дуртай болох байсан. Бүгд та нарын буруу. Та нар бүгдээрээ алга болоод намайг тайван орхиод өгдөг ч болоосай. Яасан? Чамайг хүмүүст таалагдахыг хүссэнийг чинь мэдэж байна. Гэхдээ үнэн шүү. Энэ толины ид шид чамайг улам л хүнд байдалд оруулах болно. Чи өөрөө энэ толийг авах гэж л ингэж хийж байгаа биз дээ? Би найзуудыгаа буцааж авмаар байна. Гуй Жунифер, чи толь руу ор гэж хүссэн юм чинь буцаагаад гарах гэж хүсч болох байх. Эсвэл чамайг найзууд руу чинь явуулчих юм. Sunset. Sunset Shimmer. Ураа! Ахиад бүгдээрээ хамтдаа боллоо. Байзаараа. Бүгдээрээ энд байгаа бол бидний энд байгааг хэн ч мэдэхгүй гэсэн үг. Юу, охидоо? Starlight Glimmer мэдэж байгаа. Юу, охидоо? Тэр чинь нөгөө Equestria байдаг Twilight-ийн шавийг хэлж байна уу? Starlight Glimmer яаж? Чи арай Starlight Би надтай хамт явж болно гээд хэлчихсэн. Охидоо? Twilight гүнж энийг чинь үнэхээр зөвшөөрнө гэж бодож байна уу? Зөвшөөрөхгүй гэдгийг лам мэдэхгүй байна. Саад болсонд үнэхээр уучлаарай гэхдээ Чи өвгнүүдийг хар даа. Энийг л хэлэх гээд байсан. Нэг юм өөрчлөгдчихлөө. Өмнө нь ингэхгүй байсан даа. Одоо бүгд хамт байгаагаас болсон байх аа. Энэ тэгээд сайн гэсэн үг үү, муу гэсэн үг үү? Энэ лав сайн биш байх аа. Би жинхэнэ од гэдгийг одоо бүгд мэдэх болно. За, тэгэхээр хамгийн гол нь толь. Тэгэхээр толийг авах хэрэгтэй байна. Жунипер, наашаа хараарай. Надтай хамт зураг авахулмаар байна уу? Толь хагарч байна. Starlight Glimmer хурдан биднийг эндээс гаргах арга олохгүй бол би юу болохыг хэлж мэдэхгүй байна. Starlight Glimmer юу хийж байгаагаа мэднэ үсттэй. Наадхаа буцаагаад өг. Үгүй. Энэ толь зөвхөн гааль авчирна. Чи энийг ойлгох хэрэгтэй байна. Би чамайг нөгөө хэдтэйгээ адилхан гэдгийг чинь л ойлгож байна. Чи ч гэсэн тэдэн дээрээ оч. Толийг гартаа атгахгүй бол хүсэл чинь даанч биелэхгүй юм дээ. Сансат, Шиммер, найзуудтайгаа хамт буцаад ирээрэй. Чи ч гэсэн хэрэглэж чадахгүй юм дээ. Наадхаа буцаагаад өг. Манай найзууд дотор нь гасчихсан байгаа штэ. Найзууд чинь миний алдартай болох боломжийг хулгайлсан. Чи үнэхээр алдартай болмоор байгаа мó? Эсвэл өөр юм хайгаад байгаа мó? Өөр гэж юу? Жишээ нь найз? Хэн надтай найзлахыг хүсэх вэ? Би найзлна. Яагаад? Яагаад гэвэл би чамайг ойлгож байна, Жунипер. Өшөөгөө авбал сэтгэл чинь онгойно гэж бодож байгаа бол үгүй штэ. Гуйж байна. Бүх насаараа харамсаж явах алдаа битгий хий л дээ. Гуй. Би нийгэмд дэндүү их алдаа хийсэн. Хийсэн зүйлийг минь уучлах аргагүй. Үгүй, Жунипер. Тэд чамайг уучлах болно. Гол нь эхлээд чи тэднийг чөлөөлөх хэрэгтэй. Би алдаагаа залруулж чаддаг ч болоосой. Starlight үнэхээр чадлаа. Starlight, чи чадлаа. Бид ард нь гарлаа. Анхаарал татахгүй авч өнгөрлөө дөө. Twilight гүнж энийг ойлгох байх аа.. Намайг үнэхээр уучлаарай. Зүгээр дээ. Бид ч гэсэн ингэж байсан. Нээрээ юу? Хотын хүмүүсийг онцгой болгохгүйн тулд авьяасаа март гэж залдиж байсан юм шүү. Ид шидийн хүчээ хэт их ашиглаад хоёр ертөнцийн дунд зааг үүсгэж золтол хотоо сүйрүүлчихээгүй. Одоо морьдын ертөнцийг булан эзэлнэ гэж найдан сургуулийнхаа бүх хүмүүсийг зомбийн арми болгосон. Хөөх! Бид нар ч үнэхээр уучлах сэтгэлтэй юм аа. Даанч явах болчихлоо. Та нартай сайн танилцах боломж гарсангүй дээ. Одоохондоо явах шаардлага байгаа. Хүндэт Сансет, зарим зүйлийг дадлагаар сурсан нь дээр байдаг. Та нар бол мундаг багш нар. Starlight ахиад хэд хоног байж болно. Нээлтэнд чинь амжилт. Одоо эерэг юм бодож чадах уу? Болох юм болдгоороо л болно. Би одоо үедээ амьдрах ёстой, тийм ээ? Тийм ээ. Орчуулсан Ламсүрэн Амгалан, дууны найруулагч Сүрэн Хорлоо, Содон аялгау студи найруулагч Магсаржав, дуу оруулсан жүжигчид Батцэцэг, Ганчимэг, Эрдэнэтуяа, Энхманлай, Булган, Одгэрэл, Энхчин, Пүрэвжав, Эрдэнэчулуун, Алтаншагай.